Нэвтрүүлгийн ивээн тэтгэгч. I see. Санаа. Энэ аяг манай ихэнх өөнүүд мэднэ. Тэгээ өнөөдөр silver play bar нэрлээ. Надад ирсэн. Ингэж хэлэхэр сонирм байна уу? Надаа бол надаа ирсэн. Энэ silver play bar нь минийх. Харин YouTube дээр үүдэг надаа, миний, би өөрөө хин бэ гэхээр өөнүүд. Би өөрөө өөнүүд өөгүүлэгчэнгүүд яа. Энэ silver play bar бидэнд ирсэн. Бидэнд ихээр би өөрийгөө хамруулад байна. Энэ та нарт ирсэн. Тэгээ яг өнөөдөр энэ бичлэгийг та нар үзэж зарим гайхаж магадгүй би тийм их баярлаг юм шиг. Би амар муу байсан. Яг өнөөдөр бичиж байгаа нэрэ. Тэгээ би яг одоо ингээ гэртээр бичлэг хийж яхад silver play bar одоо надад ирснийг би ухаарж байна. Юм мэдгүй яага итгээггүй бүү мэд. Энэ бол та нарын бас минийх. Гэхдээ өнөөдөр хийдлээ ингээ зогсохгүй. Хэдүүлэнгийнхэн дараагийн бай алтан тоглуулах товч. Би энэ та нарт амлалчээ заяа. Би амлсан бүх зүйлээ биелүүлсэн. Одоо би дахиад шинэ амлалт хэлж байна. Хідүүлээ тэр алтан тоглох товчлуурыг авчирна. Бас маш олон хүмүүс авчрах ёстой тэр товчлуурыг. YouTube хөтөлбөрөд айж байгаа би чадахгүй байх гэсэн бүх хүмүүс авчрах ёстой. Тэгэхээр би яг юу гэж хэлэх гээд байна гэхээр өөнүүд миний үргэлжлэл би өөнүүдийнхээ эхлэл. Тэгээ энэ урт хугацаанд би энэ silver play bar-ны аль дээр авчих байсан боловч залхуурсаар аваагүй намаа уучлаарай. Гэтэ өнөөдөр авлаа. Би та нарыг бодож мэдгүй хүний төлөө ингэж silver play bar авдаг хүн байдаг л баг. Гэхдээ өөнүүд гэдэг нэгдэл хаач байхгүй. Та нар хайлтаа өөр YouTube-д нэгдэл өнө байх ч. Яа тэгвэл бидний холбосон тийм сонио холбоо байгаа. Тэгээ би та нарын итгэлийг алдахгүй, та нар миний итгэлийг алдахгүй, наа ямар ч тэнэг үшлэг гэсэн, ямар ч сэтгэл гаргаагүй юм шиг харагдаж байгаа юмнаас сэтгэл гаргасан бичлэгийг цаг гарган үздэг. Би бүх өөнүүдтэй баярлаа гэж хэлмээр байна. Тэгээ энэ өнөөдөр задлсан silver play bar нь та наргүй бол би байхгүйсэн гэж амар олон хүмүүс ярьдаг. Яг л тэрнтэй адилхан жинхнээсээ би байхгүйсэн. Өнөөдөр YouTube дээр үүдэг IC шал өөрхөн бодит амьдралаасаа. Бодит амьдрал дээр Ireedui арай өөр үүдэг. YouTube дээр бол яг тийм сэтгэл зүрхэнд нь буглаатай байгаа. Би яг өрөөний хаалгад цоожлчод энэ сэтгэлийн үгээ би зөвхөн энэ л ярьдаг. YouTube-ээс гаднах Ireedui бол даруухан, нийтэж, ууртай, тийм төв царайлсан. YouTube дээр бол би чаддаггүй. Яа тэгвэл миний өөнүүд нам харж байгаа. Айлуу хамтдаа задлцгаая. Тэгээ эхэлсэн. За, чадлаа. За, одоо задлах гэж байна. Silver play button ирсэн. Silver play. Инэгч. Би нөр 100 мянга хүрнэ гэж яг үнтэй төлөвлөсөн л та. Хэдэн жил юм блэ? 6 7 жил юм. Монгол хүмүүс авахгүй. Одоо зөндөө монголчууд авсан л та. Монголд ядч нэг silver play button авчих гэж зовлоо. Тэр миний боцноос жижигхэн байт юм байна. Боцноос 3 жижигхэн байт юм байна. За, тэрийг харъя да. За, чи 100 сая төгрөг хүрэхин тулд зовсон шүү л гэж. Хичээсэн чи баяр үргээ. Хоолны купон. Энэ нөгөө юм шагнал өгсөн. Яар бүр хийтэй. Voilà.
I see. Энэ би өөнүүд гэжсэн чинь тэгээд голтгол юм шиг үлээ. Ардаа юм юутэй юм шүү дээ. Оо тийм байна. За баяр үргээ хүмүүсээ баяр үргээ. Та нар чадлаа. Боллоо. Баяр дээ. Одоо хөөд тарцгаа. Би өөлөх хэвчээсэн л хальтаа. Би дотор өөлчихсөн. Хөл мөлтэй 0 доор л тавьчихлаа. Згойн байна. За бүгдэнд нь. Баяр.